Сайн уу? Өнөөдөр өөрийнхөө арьс арчилгааны collection-д орсон бүтээгдэхүүнийг танилцуулъя. За, энэ луван гараа хайрцгаа онгойлгоод үзье. Өнөөдөр миний танилцуулах бүтээгдэхүүн бол Солонгосын алдартай Arts Teen гэдэг газрын бүтээгдэхүүн байгаа. Дундаасаа арьс нөхөн сэргээх хамгаалтын ампулыг сонгож авсан байгаа. Тэр онгойлгодог юмтайгаа байна. Ажлаа тараад гэртээ ирэхэд яалт ч аргагүй арьс аймар ядарсан байдаг. Тэгээд энэ бүтээгдэхүүн болохоор арьсыг гүн тэжээлээр дүүргээд, тэгээд өнгө, гялбаа, тэгээд түүнээс гадна тэгээд дотоод бүтцийг нь аймар сайжруулж өгдөг гэдгийг сонсоод би энийг сонгосон байгаа. За, бүтээгдэхүүнээ хэрэглэхээсээ өмнө нүүрээ сайн угааж өгөөд, тэгээд тонероор нүүрээ сайн цэвэрлэж өгнө. Тэгээд бүтээгдэхүүнээ түрхээд гоё ингээд массаж хийж байгаа юм шиг нүүрэндээ сайн ингээд наах ёстой. Сая хоёр хацар дээрээ түрхэчихсэн байсан болохоор одоо дахиж духан дээрээ, хамар дээрээ, эрүүн дээрээ наагаад одоо жинхэнээсээ ингээ гоё массаж хийж өгөөд арьсандаа сайн ингээ орохоор түрхэж өглөө. Түрхэж өгөв. За, арьсаа арчилсан чинь бүр сэтгэл санаа дээр тэд гоё болчихлоо. Одоо сайхан амаръя даа. Хүй. Би лууван гаан тавилаа.